Дулааны 3 дугаар цахилгаан станц төрийн өмч хувцаат компани хашаанд байрлах трансформатор өчтөр 20 цаг 57 минутанд шатаж нийслэлийн онцгой айлын газрын харьяа аврах галантраа хангийн албагчд бүтэн 2 цагийн турш ажиллаж галыг унтраасан байна. Ямар үйл ажиллагаа явуулдгүү гэхээр тэр дулаан цахилгаан дамжуулах үндэсний сүлжээ төрийн өмч төвчсад компани за 35 110 кВт ил хуваарлах байгууламжийн Т1 трансформатор гэдэг байсан. За тэгээд энэ трансформатор нь бол яг тухайн үедээ бол ажиллагаагүй байсан. Тос халах, цэвэрлэх холбон засвар, оо холбох тийм засварын ажлууд бол хийгдэж исэн ийм байдалтай байсан. Үүний улмаас бол ямар нэгэн байдлаар бол хотын цахилгаан одоо дамжуулж байгаа зүйд бол юу доголдол ийм гараагүй байж байгаа. Нийслэлийн онцгой айлын газрын орлогч даргын өгсөн мэдээллээр дулааны 3 дугаар цахилгаан станц төрийн өмч хувьцаат компани хашаанд байрлах цахилгаан дамжуулах үндэсний сүлжээ хувьцаат компани харьяа трансформатор шатсан байна. Харин гал унтраах хувьцаат энхүү трансформатор нь ажиллагаагүй байсан. Яг тухайн үед тос халаах цэвэрлэх засварын ажиллагаа хийгдэж байсан байна. Мөн гал унтраах үед трансформатор дэс 4 тонн тос дүлэн шатсан байсан учраас галыг энхүү 2 цаг гаруй унтраахад нөлөөлсөн байна. За галыг бол унтраахад бол бас нэлээд хүндрэлтэй байсан. Ягаад гэхээр ойр орчинд нь дандаа өндөр хүчтэй шугамнууд явцсан. Аа тэгээд дээр нь энэ трансформатор нь бол өөрөө дотроо бол тэр хөргүүр нь бол тосоор ажилладаг. Тэр хөргүүрийн тос нь одоо тэр трансформатор дотор бол 40 орчим тонн тийм тостой. За тэгээд тэр тос нь бол нэлээд дүлэн шатсан. Тэр ойртоход бас хүнд очиход хүндрэлтэй. За тэр тосыг бол одоо зөвхөн хөөс үсгэж бодисоор унтраадаг. Иймэрхүү байдалтай гал байсан. Үнийг бол газар дээр нь бас нийслэлийн онцгой байдлын газрын бий үрэлтгүй бас амжилттай унтрааж бас хохирол багтаа ингэж унтраалаа. Ямар шалтгаанаар гал гарсан талаар дулааны 3 дугаар цахилгаан станц болоод цахилгаан дамжуулах үндэсний сүлжээ хувьцаат компани удирдлагуудаас яриа авахсан боловч энэхүү хэргийг одоогийн байдлаар хаалтургийн цагдааг илс шалгаж байгаа. Тийм учраас мөрдөн байцаалт хэрэг бүртгэлт дуусны дараагаар бид яриа өгнө гэдэг байр суурийг илэрхийлж байна. Мөн гал гарсан объект нь улсын онц чухал объект учраас оршид үр сахуулахаас татгалцсан юм аа.